Өөртөө итгэлгүй байдлаас үүсэж байгаа юм доо харамч бодол. Тийм те. Өөртөө Би энийг хуваалцчихвал надаас илүү болчихно. Надаас илүү болчихно. Би зах зээлээ алдчихна гээл те. Өөртөө итгэлгүй байдал хаанаас үүсэж байгаа вэ гэж бас бодох юм л цааш тий. Өөртөө итгэлгүй байдал ер нь юунаас үүсээд идэв. Гүндээ бол өөртөө итгэх итгэл гэдэг зүйл угаасаа хэрэггүй юм шүү. Тийм. Итгэх шаардлага байхгүй, clarity хэрэгтэй байдаг. Confidence хэрэггүй, clarity хэрэгтэй л юм байна л тий. Итгээд ах шаардлагагүй, зүгээр харчих юм бол угаасаа айгаад ах юмгүй л юм байл л тий. Хүмүүс яадаг хөр нүдээ аньчаад урд ийм байгаа гэж төсөөлж явахгүй. Тэрийг confidence гэдэг байхгүй. Тэ. Мэдэхгүй байж ч мэдж байгаа юм шиг шууд алхаад үзье гэдэг. Тэр чинь confidence бий л тийм. Confidence байх шаардлага, clarity байх хэрэгтэй. Чи нүдээ нээгээд хараад гэрэл тусгаад саад байвал тойроод саад байхгүй бол алхах.